За. Уучлаарай, би ариун зайсайтай байж байгаа. Ерөн зүгээр яг уу энэ нийгмийн даатгалын сангийн нөхцөл байдлыг эргээд аваад ухраахаар яг уу зүгээр би сайн муу хоёр талтай хуулийн төслүүд угаасаа тэгж л явдаг. Гишүүд улс төрийн зорилгоор ингээд санаачлахаар бас байгаад байгаа. Нэг талдаа тооцоо судалгаа жоохон тийм. Гэхдээ би энэ гишүүдийн хууль санаачлах эрхийн асуудлыг өнөөдрийн хууль эрх зүйн орчинд бол хүндэтгэж байгаа гэдгээ хэлье. Ерөн зүгээр цаашдаа бодлогын хүрээнд нийгмийн даатгалын сантай холбоотой энэ асуудлыг улсын хурлын гишүүд биш, засгийн газар санаачилдаг. Харин улсын хурлын гишүүд нь ийм одоо чиглэлийн эрх зүйн реформыг хийх тэр улс засгийн газартаа шахалт саналаа хөрвүүлдэг ийм байдлаар явах нь уг нь зүйтэй юм байна. Тэгээ өнгөрсөн парламент дээр бас яг энийг гишүүд санаачлахыг жоохон хязгаарлалтыг үндсэн хуулийнхаа агуулгад нийцүүлээд тавья гэсэн бас парламент дээр унж исэн. Тэр хуулийн төслийг миний би оруулж ирж исэн л та. Тэгээ бид чинь яг эцсийн дүндээ олон нийтийн мөнгийг, за дээрэс нь ирээдүйд тэтгэвэр гаргах байгаа хүмүүсүүдийн ирээдүйн эрсдэлийг тооцож аливаа зүйлийг ярих хэрэгтэй болж таараад байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ агуулгуудыг л одоо нэлээд балансыг нь олж иж аливаа асуудал ярих хэрэгтэй байгаа. За би гурван тодорхой асуудлыг хууль санаачлагч болон засгийн газраас одоо аль сайд нь хариулж болохоор байна, хариулж өгөөч гэж хүсэж байгаа. Миний зүгээр ойлгож байгаагаар энэ хуулийн төсөл батлагдвал 480 тэрбум төгрөгийн одоо нийгмийн даатгалын шимтрийн орлого одоо орж ирэхээргүй болох юм байна. 1.2 тий, за уучлаарай. Тэгээ энэ мөнгийг ер нь яаж нөхье гэдэг байдлаар энэ зардлын тооцоон дээр хийсэн юм бэ? Хаанаас орж ирнэ гэж үтсэн. Яг үеийн үед нийгмийн даатгалын энэ реформыг хийхээр төр засаг аваад хэрэгэлцсэн юм уу? Эсвэл одоо энэ тодорхой хэмжээнд нийгмийн даатгалын шимтгэлийг буурууллаа гэхэд энийг хаанаас санхүүжүүлэх вэ гэдэг эх үүсвэрээ бид нар эхлээд ярьж ич дараа нь энэ тогтолцооны реформыг нь яривал зүгээр байгаа. Тэгэхээр энэ дутагдах эх үүсвэр буюу 1.2 тэрбум одоо их 80 төгрөгийн асуудлыг хэрхэн яаж зохицуулах юм бэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр нөгөө тэтгэвэр авах гэж байгаа хүмүүсүүд бүр тэтгэврээ авч чадахаа байж дээ. Эсвэл одоо цаашдаа энээс нөлөөлөөд одоогийн тэтгэвэр авч байгаа хүмүүс тэтгэврийг бууруулах ийм шийдэл рүү орох юм болов уу? Энийг одоо аль аль талаас нь эрсдэл байна уу? Энийг нэг хариулж өгөөч гэж хүсэж байгаа. За тэгээд сүүлийн үед энэ уул уурхайн салбар, тээврийн салбар дахь нөхцөл байдал хүнд байна. Эндээс бас нийгмийн даатгалын орж ирэх орлогууд ер нь багасах юм шиг байна. Яагаад гэхээр цомтгол явах шинжтэй байна тий. Тэгэхээр энэ дээрээсээ бас үүсгэхэд энэ хууль ер нь зүгээр хэрэгжих боломж нь хэр байна вэ? Та бас одоо яг зүгээр өргөн барьсны дараагаар бас геополитикийн ч гэдэг юм уу, өнөөдрийн экспортын орлого янз бүрийн юм дээр нөлөөлөөд энэ салбаруудын бас цомтголын асуудлууд нэлээд яригдахаар байна. Энийний тооцоо судалгааг бас хуулийн төсөлтэйгээ уялдуулж авч үзсэн зүйл байна уу гэдэг зүйл байгаа. За хоёрдугаарт хоол унаа төлөө нүүрсний хөнгөлөлтийг одоо цалингаас гаргаад энийг энэ орлого дээр нийгмийн даатгалын шимтгэл төлөвлөхгүй гэчихээр үндсэн цалин маань одоо нэг ийм жижигхэн байгаад байдаг. Энэ хоол унааны мөнгө нь одоо хэт өндрөөр болоо сүүлдээ ингээд ийм зөрүүнүүд үүсээд нийгмийн даатгалын шимтгэл маань сүүлдээ бүр ингээд хүнд байдалд орох вий дээ гэдэг зүйл байгаа. Энэ дээр одоо бас ямар бодсон эрсдэлийг хаасан зохицуулт байд юм бэ? А зүгээр яг энэ нэг зүйлийг би энэ хууль санаачилж байгаа хүмүүстэй адилхан байгаа. Нийгмийн даатгалын шимтгэлийг авах зорилгоор хөдөлмөрийн харилцаа, дээрэс нь хөлсөөр ажиллах гэрээ, ажил гүйцэтгэх гэрээний ялгамжтай байдлыг байхгүй болгоо хийцэн байхгүй. Энэ уг нь асар том үр дагавартай ялгаатай харилцаанууд байсан юм аа. Хөдөлмөрийн харилцаан дээр би зүгээр жишээ аваад ярихад хабын асуудлыг ажил олгогч хариуцдаг бол хөлсөөр ажиллах болон ажил гүйцэтгэх гэрээн дээр хабын асуудал магадгүй үр дагавар гарлаа гэхэд ажилтан буюу тэр ажил хөдөлмөрийг хийж байгаа өөрөө хариуцдаг байхгүй. Гэх зэрэг бид нар өнөөдөр бас энэ ялгамжтай байдлууд үнэхээр энэ нийгмийн даатгалын шимтгэлийн энэ малгайн дотор ороод энэ эрх зүйн ялгамжтай харилцаанууд байхгүй болчиход байгаа нь бас үнэн. Энийг бас ингээд засах гэдэг юм уу, энэ орлогыг хийхдээ бас ингэж энүүтэй уялдуулаад. За, хариулт өгье. За, Банзрагчийн Төвшин гишүүн. За энэ статистик болон статистикийн гаргаж авсан нийгмийн даатгалын ерөнхий газраас авсан бүх талын энэ мэдээллүүдээр суурилж сүүлийн 10 жилийн үзүүлэлтүүдээр суурилаад ирээдүйн загварыг боловсруулсан ийм тооцоо байгаа. Энэ тооцоог эдийн засгад одоо эн чинь нэг ёсондоо бол татвар нийгмийн даатгал өөрөө эдийн засагт нөлөө үзүүлэх импакттай. Энийг одоо хэдэн хувиар яаж болвол манай Монгол улсын эдийн засагт яаж нөлөөлөх вэ гэдэг энэ одоо загварчлалын судалгаануудыг бас хийлгэсэн юм аа. Тэгэхээр энэ сангийн яамнаас баталсан одоохондоо энэ сангийн бодлого дээр нэг хийгддэггүй байгаа тэр cost benefit analysis буюу бодлогын өөрчлөлтийн нөлөөллийг хэмжиж хийхэд энэ гурван заалт гурвуулаа эерэг дүнтэй буюу. Ирэх 3 жилд Монгол улсын эдийн засагт өгөх нийт өгөөж нь бол 82.6 тэрбум буюу цэвэр өнөөгийн үндснээр 68 тэрбумын дүнтэй. Заалт болгоно нь он тус бүрээрээ ашигтай буюу өгөөжтэй гарч байгаа. Яагаад гэхээр энэ нийгмийн даатгалаас бууруулж байгаа мөнгө чинь өөрөө алга болчихгүй, тэр ажил олгогч, тэр ажилтнанд өөрийнх нь орлого болж байгаа. Тэгээ энэ cost benefit анализыг яг ийм бодлогын нөлөөлөл гаргах гэж байгаа аргууд хэрэглэдэг учраас энэ удаа ингэж хийсэн. А бид нарт шууд тусч байгаа асуудал бол сан. Гэтэл нийгмийн даатгалын сан одоогийн энэ сүүлийн 3 4 статистикээр 5-аас 10% өсөж байгаа. Энэ өсөлтийнх нь 3-1 буюу 300 тэрбум төгрөгөн дотор л энэ асуудлыг шийдэх буюу одоо ажилгүйдэл багасж байгаа, бизнес эрхлэгчид орлого багасж байгаа энэ үед сангийн бодлогын хувьд бол хамгийн одоо зөв оновчтой, хамгийн бага зардлаар эдийн засгийг сэргээх ийм бодлого юм а гэдгийг бол энд бас хэлэх байгаа даа. Тэгэхээр нэг ёсондоо одоо бидний энэ тарааж өгсөн материал дээр байж байгаа cost benefit анализ бол ийм гаргаж байгаа. SVR гэдэг ингээд энэ загварчлалаар авах юм бол нь ирэх 3 жилд 2.5 их наядын эдийн засгийн дотоодын бүтээгдэхүүнийг нэмэгдүүлнэ гэж байгаа. Энэ бол манай сангийн яамны гаргаж байгаа нөгөө дотоодын бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх бодлоготой нийцэж байгаа. За, өнөөдөр энд нэг процессын алдаа бол гарч байгаа. Нэг процессын алдаа бол яг сангийн яамтай бол санаатай биш, зөвшилцөөгүй ч юм уу, одоо ингэж орж ирж байгаа асуудал дээр бол би бас процессын алдаа байжээ гэж ингэж хэлж байна. За, төлөө нүүр шүнгэлт бол нийгмийн даатгалын хуулиараа авчихсан, хөдөлмөрийн хуулин дээрээ цалин хөлсөд ордоггүй зүйл байсан. Тэгэхээр ерөөсөө энэ чинь гурван талын асуудал байхгүй юу? Төлөө унаа нүүрс гэдэг бол яг ажилтнанд олгож байгаа. Тэгээд дээрэс нь бол өдөр тутмын наад захын хэрэгцээ амжиргаанд нь дэмжлэг үзүүлдэг байгаа. Хоолны мөнгөнөөс болж дампуурдаг сан байж болохгүй шүү дээ. Хоолны мөнгөнөөс нь нийгмийн даатгал авчихлаар л тэр сан дампуурчдаг юм бол дампуурсан гэсэн үг. Унааны хөнгөлөлт өгөнгүүт тэр нь дампуурчдаг юм бол дампуурсан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ мөнгө чинь нөгөө нийгмийн даатгалгүй ороод ирэхлээр бизнес эрхлэгчид нэмээд ажилчиддаа олгох байхгүй юу? Энэ чинь өөрөө эдийн засгийн аягүй том сэргэлтүүдийн тухай ярьж байгаа. А хамгийн нөгөө талын механик тооцоолол нь бол 20 мянгыг үржих нь 11 сараар үржүүлээд 22 хоногоор үржүүлээд нийт сая 600-аар үржүүлээд тэгээд тэдэн хувьтай шууд буурна гэж байгаа. За, энэ бол.